Гүрүдэв, зэрэгцээ хэмжээс гэж байдаг уу? Байгаа бол хэрхэн нэвтрэх вэ? Бидний тархи давтамж шинжлэгч. Энергийн өргөн талбараас тодорхой хэмжээ хязгаартайг л бид хүлээн авдаг. Та тодорхой давтамжийн хязгаараар хардаг. Харин муур танаас илүү харж чаддаг бол шар шувуу түүнээс ч сайн харна. Учир нь тэдний давтамжийн хязгаар өөр. Үүний адилаар та иймхэн зүйлийг л сонсож чадна. Харин халимны сонсох давтамж хавь илүү. Таны хувьд дуугүй чимээгүй мэт байвч халимны хувьд тийм биш. Таван мэдрэхүйгээр мэдрэх мэдрэмж тодорхой хязгаартай. Харин та гүн бясалгахад таны хүрээ хязгаар тэлдэг. Энэ танд өөр хэмжээсийг гарцаагүй нээж өгдөг..